Жуулчдадаа үндэсний урлаг уламжлалаа соёлын талаар таниулдаг улсын тодтолтой цөөхөн хэдэн байгууллаг бий. За үүний нэг нь үндэсний урлагийн их театр. За энэ хүү байгууллагыг өөр ингэсэн тайцтай болох гэж олон жил яригдэж байна. За энэ нь барилга баригдаад дуусчихвал үндэсний урлагийг эдийн засгийн эргэлтэнд оруулж соёлын аялал жуулчлал нэмэгднэ гэдэгтэй холбогдож байгаа юм аа. Өнөөдөр уг барилгад улсын тодтолтой 3 том байгууллага нэг дор үйл ажиллагаа явуулж байна. Уг барилгыг драмын театр гэдгээр нь хүмүүс илүүтэй мэдэх боловч өнөөдөр үндэсний урлагийн театр байрлагаа гэдгийг төдийлөн мэдхгүй. Жилийн турш 2 том байгууллага тайзаа хуваан хэрэглэж, тайзныхаа боломжиндөө тааруулан уран бүтээлээ тохируулж байна. Уг нь тусдаа тайзтай бол 2 байгууллагын жилд 50 уран бүтээлч нэмэгдэх боломжтой. Тэгээ одоо шил бол ингээл тал талаар нь аваад хоёр чинь манайх одоо чулуу хоёр чинь тэгээ одоо шил бол 5 сарын 15 хүртэл манайх 5 сарын 15-наас 30 хүртэл чулуу тэгээ тал талаар нь лавдаг эртнэсэл тийм байсан байлээ харин удахгүй одоо чулуухт бол барилга өргөдөх гэж байгаа юм байлээ тэр бол маш сайхан мэдээ тэгэх юм бол бүрэн утгаараа тайван сайхан сургуул тэгээ жүжигийн чанарт бол шууд нөлөөлнө. Нэг дор 2 том байгууллага үйл ажиллагаа явуулахад уран бүтээлчд бэлтгэл сургуулилт хийх, шинэ бүтээл тайзнаа тавихаас эхлээд хүндрэлтэй байдаг байна. 70 гаруй жил болсон үндэсний урлагийн их театрыг дустай байртай болгох асуудал үе үеийн засгийн газрын үйд яригцаар ирсэн. Гэсэн ч бодит ажил хэрэг болоогүй үдийг хүрсэн. Ерөнхийлөгч хөрөсөх өнгөрсөн онд Бүгд Найрамд Огт Ард Улсад хийсэн айлчлалын үеэр Бүгд Найрамд Огт Ард Улсын бусалтгүй тусламжаар үндэсний урлагийн их театрыг барьж байгуулахаар хоёр улсын төрийн тэргүүнээр ярилцаж тохирсон. Энэ дагуу өнөөдрийн байдлаар үндэсний урлагийн их театрын барилгын техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах үүрэг бүхий Бээжингийн архитектур дизайны хүрээлэнгийн төлөөлөгчдөөс бүрдсэн ажлын хэсгийн манай улсад ажиллаж байна. Төсөл бол нийтдээ 700 сая юаны хөрөнгөөр хэрэгжнэ гэж ингэж хөрөнгө оруулалтын хувьд ийм тоо хэмжээтэй байгаа. За нийт 2020 онд нийслэлийн засаг даргын шийдвэр гараад энэ Скватер дөргийн 9-11-р хорооны нутаг дэвсгэрт 10 га газрыг имчилэх шийдвэр гарсан. За энэ 10 га газарт бол нийтдээ одоо 159 нэгж талбар буюу одоо нэг хашаа байгаа. За энийг бол өнөөдрийн байдлаар бол 111 нэгж талбарын чөлөөлсөн байна. 111 нэгж талбарыг. Тэгэхээр үндсэндээ бол одоо газар чөлөөлтийн явц бол 75-аас 80% байгаа гэсэн үг. Тэгээ одоо үлдсэн газар чөлөөлтийг одоо процессийн давуу чөлөөлөх ажиллагааг нийслэлийн засаг даргын хамгийн газар дээр хийчихсэн. Манай улсад ирэх гадны жуулчдын аяллалын хөтөлбөрт үндэсний урлагийн тоглолт үзэх хэсэг багтдаг байна. Үндэсний урлагийн их театраас гадна хувийн цөөн хэдэн байгууллагын уран бүтээлчдийн тоглолтыг ирсэн жуулчд хуваагдан үзэж байна. Үндэсний урлаг ёс заншлаа таниулах нь аяллалын гол хэсэг байдаг. 2019 онд одоо яг нөгөө жуулчдын одоо хамгийн оргил үе байсан тийм ковидос өмнөх оргил үед бол 5,000-6,000 үзэгчд орж үздэг байсан. Одоогор бол өнгөрсөн жил бол нэг 30,000-ад жуулчин үтсэн байгаа хгүй үндэсний театраар. Тэгэхээр хэрэгцээ шаардлага бол маш их байгаа даа. Тэгээд одоо театр нь одоо ямар хөө хэлбэртэй мэдээж одоо гадаад үдэнг үзэмжээс ахуулаад бас хүний одоо сонирхлыг татсан байх үз бихийгд бол бас сайхан л байна. Шинээр баригдах үндэсний урлагийн их театр нь 49,500 м² талбайтай, 2,500 хүний их тахим, 1,500 хүний дуулалт жүжигний тахим, 800 сувдал бүхий хөгжмийн тахимтай байх юм. Шинээр 400 ажлын байр бий болно гэж үзэж байна. Үндэсний сонгодог, за энэ одоо орчин үеийн урлагийг чиг төгжүүлж, өөрийн орондоо бүс нутагтаа төдөөгөө дэлхийд өршөлтгүйц хэмжээний хөтөвчөнд хүргэнэ гэдэг юм зорилгыг л тавьад ажиллаж байгаа. Тийм учраас бол нэгдүгээрт энэ өөрийн үндэсний урлагаа хөгжүүлэх, за цаашлаад бүс нутагтаа тэргүүлэх энэ чиглэлд хүрэх. За тэгээд мэдээж одоо 2023 оноос эхлээд Монгол зочлох жилийг одоо олон улсад сарлаж байгаа тоолботойгоор энэ аялагчдыг татах, за аялжуулчлалын эргүүлээд одоо өгөх том үйлчлэгэний байгууламж болно гэж ойлгож байна. Театрын гадна харагдах байдлын хувьд 3 гэр хэлбэртэй байх бөгөөд урдчилсан байдлаар зураг төсөл нь ингэж гарчээ. Одоогийн тооцоолж байгаагаар 2.5 жилд театрын барилгыг барьж дуусгана гэж тооцжээ.